Эрхэм монголчуудаа, Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх, эдийн засгийн тусгаар тогтнол бие даасан байдлыг хангам бэхжүүлэх, Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого хэрэгжих суурь нөхцөлийг бүрдүүлэх, хөгжлийн хязгаарлагч хүчин зүйлийг цаг алдалгүй шийдвэрлэх зорилго бүхий шин сэргэлтийн бодлого батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг өргөн барьж хэлэлцүүлж байна. Шин сэргэлтийн бодлого нь бомбын сэргэлт, эрчим хүчний сэргэлт, ажил үйлдвэрчлэлийн сэргэлт, хот хөдөөгийн сэргэлт, ногоон хөгжлийн сэргэлт, төрийн бүтээмжийн сэргэлт гэсэн үндсэн 6 багц асуудлаас бүрднэ. 6 багц асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэх хөгжлийн 20 төсөл, эдгээр төслүүдийг цаг алдалгүй хэрэгжүүлэх хууль эрх зүйн шинтэглэлийн хүрээнд эхний ээлжинд 28 хуульд нэмэлт өөрчлөлт хийх, шинжилсэн найруулга хийх болон шинээр хууль өргөн барих зайлшгүй шаардлагатай жагсаалтыг мөн тогтоолын төсөлд хавсарлаа. Улсын их хурлын дарга хэрхэн гүшүүдээ, дэлхийн даяар цар тахлаас үүдэн экспорт тасалдаж, ачаа тээврийн эргэлт удаашрч, өргөн эргэлээний бараа бүтээгдэхүүний хомсдол үүсч, дэлхийн геополитикийн хүчин зүйл давхцсан нэг хүнд цаг үед та бид эдгээр асуудлын үндсэн шийдэл болсон шин сэргэлтийн бодлогыг хэлэлцэж байна. Цар тахлын үед Монгол улсын эдийн засаг 1992 оноос хойш 2 дахь удаагаа 5.3% хүртэл агшлаа. Цар тахал хэр удаан үргэлжилж, хичнээн удаа хувьсан өөрчлөлтийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өнөөдрийг хүртэл бүрэн тодорхойлж чадахгүй байна. Өргөн эргэлээний бараа бүтээгдэхүүний хомсдол, үнийн өсөлт, омикрон вирусын тархалт, ирж буй 2022 оны томоохон сорилт болно гэдгийг Дэлхийн банк санхүүгийн байгууллагууд онцолж байна. Цар тахал өөрөө ер болсны нөхцөл байдлыг хүн төрөлхтөнд үүсгэж байгаа учраас шийдэл нь ч мөн ер болсны байхыг шаардж байна. Монголчууд бид энэхүү сорилтоос гарах цорын ганц арга зам бол зөвхөн экспортын өсөлт юм а. Монгол улсын хөгжлийг хязгаарлагч хүчин зүйл болсон суурь дэд бүтцийн болон засаглалын асуудлыг шийдвэрлэхэд эхний ээлжинд 57 их найд төрөг, бүрэн шийдвэрлэхэд 100-120 орчим их найд төрөг шаардлагатай байна. Бүх засгийн газар, бүх ерөнхий сайд нарын гол асуудал энэхүү санхүүгийн асуудал байсан гэдэгт би огт эргэлзэхгүй. Орлого талын асуудал төдийлөн төвлөрч чадахгүй. Харин зарлаг талаа сонгуулиас сонгуулийн хооронд хүлээлт үүсгэн тэлсээр нийгмийн хүлээлт, бодит байдал хоёр тэнгэр газар мэт зөрүүтэй болсон гашуун үнэнтэй та бид цар тахлын энэ үед бүрчлөө нүрт тулж бодитоор мэдэрч байна. Эдийн засгийг суурайрын тэлэхгүйгээр бидний төвшүүлсэн зорилго зорилт бүхэн цаасан дээр царцсан үлдэж, улс төрийн маргааны иж төрийн торогт Монгол улсын амьдралын цаг хугацаа идэгцсээр байх болно. Өнөөдөр миний би Монгол улсын хөгжилд чөдөр тушаа босоор ирсэн суур асуудлууд, түүний гарт шийдлийн тухай 6 багц асуудлыг таймлан ярихаар бэлтгэлээ. 1. Бомбын сэргэлтийн тухай. Монгол улс 70-д гарцгүй орны хувьд бомбуудыг автозам, төмөр зам, хордны замаар цаг алдалгүй холбож агаарын тээврийн салбараа цоо шин түвшинд гаргах зайлшгүй шаардлагатай байна. Монгол улс өөрөө 70-д гарцгүй газар зүйн онцлогтой. Эрдэстээс уур амьсгал, улирлын чанартай бүтээн байгуулалт зэрэг хөгжилд цаад болдог хүчин зүйлс бидэнд баггүй бэ. Манай улс нийт хураа замын 42 бомбт, агаарын замын 4 бомбттай, Оросын албаны улстай 29, бүгд найрамдахтад ард улстай 13 бомбтоор хилэлдэг. Одоогийн байдлаар арт замаар 7, төмөр замаар 3, агаарын замаар зөвхөн 1 бомбт холбогдож үйл ажиллагаа явуулж байна. Бомбын хүчин чадлаар бид дэлхийн 160 улсаас 130-д ирэмлэгдэж байгаа нэг хангалтгүй үзүүлэлт юм а. Бид эдийн засгийн зүрх соцсны цусны эргэлт доголдож, чухал цэгүүдэд занглаа үүсч, цус харуултын өмнөх байдалд орсон бомбын бомбыг тайлахгүйгээр хөгжилд үсрэх байтугай мүлхэх тухай бодохын ч хэрэггүй юм а. Засгийн газраас гашуун сухай чиглэлийн төмөр замыг ирэх хонд бүрэн ашиглалтанд оруулна. Ханг, бичигт, шивээ хүрэн, арт суур бомбуудыг төмөр замаар холбох ажлыг цаг алдалгүй эхлүүлэхээр энэхүү хөтөлбөрт тусглаа.
Ингэснээр 5600 орчим километр урттай үндэсний төмөр замын сүлжээ бий болж, цаашид Монгол улсын ерөнхийлөгчийн төвшүүлж буй транзит Монгол улс болох суур нөхцөл бүрдэх учиртай. Өнөөдөр төвшүүлж буй шин сэргэлтийн бодлогын хүрээнд Ханг, Цагаандэл, Бургастай, Цагаанур, Тис, Артсуур, Ханх, Баг Илэнх, Зэлтэр, Ойлхан, Хавирга, Сүмбэр, Баянхошуу бичиг зэрэг боомтуудыг автомаар холбож бүс нутгийн эдийн засгийн өрсөлдөх чадварыг үйлчлэлтэй сайжруулах зорилтууд мөн энэ модлогонд багтсан. Хилийн боомтуудыг хурдны замаар холбох ажлыг Алтан Булаг замын үүд боомтуудыг холбосон 987 км хурдны зам барихаас эхлэх боломжтой гэж үзэж байна. Боомтуудын өрсөлдөх чадвар, нэвтрэх урсгалыг эрс сайжруулж, боомт түшгэлсэн эдийн засгийн чөлөөт бүс болон шинэ хотуудыг байгуулах шаардлагатай байна. Шинэ эс хонгосны буудлыг Ази Европыг холбосон агаарын тээврийн дамжин өнгөрүүлэх төв болгон өргөжүүлж, агаарын тээврийн чөлөөт өрсөлдөөнийг идэвхжүүлж, дэлхийн хэмжээний иргэний болон ачаа тээврийн компаниудтай нээлттэй харилцан ашигтай түншлэн ажиллах шаардлага байна. Товчоор хэлэхэд боомтын боомыг тайлах нь цар тахлын өнөөдрийн хүндрэлт үүдэггүй цаашдын хөгжлийн суур үндэс болох юм аа. Хоёр, эрчим хүчний сэргэлтийн тухай. Би даасан улсын эдийн засгийн тусгаар тогтнол бие даасан байдлын нэгэн баг нь эрчим хүчний салбар гэдэг нь ойлгомжтой юм аа. Гэтэл өнөөдөр эрчим хүчний салбар маань эрчээ алдаж Монгол улсын хөгжлийг сааруулагч томоохон хүчин зүйлийн нэг боллоо. Бид газрын доорх ертөнц буюу дулаан цахилгааны их үүсвэр, түүнийг дагсан шугам сүлжээний асуудлыг бүрэн шийдвэрлэхгүйгээр газар дээр бүтээн байгуулалт одоо барих тухай ярих боломжгүй юм аа. 1986 онд дулааны 4-р цахилгаан станц баригдсанаас хойш эрчим хүчний нэг шинэ үүсвэрийг төрийн зүгээс байгуулж чадсангүй өнөөдрийг хүрлээ. Гэтэл өснө нэмэгдэж буй эрчим хүчний хэрэглээ биднээс 5-р их үүсвэр, бүр 6-р дулаан цахилгааны шинэ их үүсвэрийг шаардж байна. Манай улс эрчим хүчний импортод жил бүр дунджаар 400 гаруй тэрбум төгрөг зарлагдж байна. Дулааны станцуудын насжилт 35-аас 60 жил, цахилгаан дамжуулах түгээх сүлжээний насжилт 32-аас 62 жил болж 40 гаруй хувийн ашиглалтын хугацаа бүрэн дууссан байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд зүүн хот Азийн супер сүлжээнд холбогдож хоёр хөршийг холбосон өндөр хүчтлийн цахилгаан дамжуулах агаарын шугам барьж байгуулах зорилтыг мөн дэвшүүлсэн болно. Цөмийн болон ус төрөгчийн эрчим хүчний их үүсвэрийг барьж байгуулах төрийн бодлогыг мөн цаг алдалгүй тодорхойлохоор энэхүү хөтөлбөрт тусгагдсан. Сэргийлэх эрчим хүчний их үүсвэрүүд түүний дотор усан цахилгаан станц барих асуудал бол нэн чухал асуудал юм. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын бүтээн байгуулалтыг дуусгаж, эгийн голын усан цахилгаан станцыг эхлүүлэхийн төлөө Улсын их хурлын газар бүх хүчээрээ хоёр хөрштэйгээ хамтран ажиллах шаардлагатай мөн энэ төсөлд тусгагдсан. Цахим Монгол дижитал үндэстэн болох зорилт бол зөвхөн төрийн үйлчлэгийг цахимжуулах төдий шийдэл биш юм аа. Цахилгаан эрчим хүчний шинэ их үүсвэр, орчин үеийн байгаль дээлтэй дэвшилтэт технологиг нэвтрүүлэхэд шинээр байгуулагдах цахим хөгжлийн яам болон босрол шинжилх ухааны яам илүүтэй анхаарч ажиллах шаардлагатай. Оросын албаны улсаас бүгд найрамдахтай дард улс руу Монгол улсын газар нутгаар өнгөрөх байгалийн хий дамжуулах хоолон бүтээн байгуулалтын ажлаа эрчимжүүлэхээр мөн энэ хөтөлбөрт тусглаа. Энэ бүтээн байгуулалт манай улсад зөвхөн эдийн засгийн хувьд ашигтай төдийгүй эрчим хүчний хэрэглээнд цоо шин дэвшил гаргаж чадна гэдэгт бүрэн итгэлтэй байгаа. Дулааны 3-р цахилгаан станцын өргөтгөл, 5 толгой, Багнуур Чавасангийн дулааны цахилгаан станц, Амгалан цахилгаан станц зэрэг эхлүүлсэн бүтээн байгуулалтын ажлуудаа эрчимжүүлэн дуусгах зайлшгүй шаардлага байна. Ингэж чадвал эрчээ алдсан эрчим хүчний салбар иргэн сэргэх мөн цаашдаа бид нар их бүтээн байгуулалт болон аж үйлдвэрийн асуудлыг ярих суур нөхцөл үүсэх юм аа. 3. Аж үйлдвэрийн сэргэлтийн тухай. Аль ч улс эдийн засгийн хөгжлийн үндэс нь аж үйлдвэржилт байдаг билээ. Аж үйлдвэржилтийн сэргэлтийн бодлого бол манай улсын 100 дамнасан бодлогын үргэлжлэл юм. Бид хийж чаддгүй зүйлээ сурхаас илүүтэй хийж чаддаг байсан зүйлээ сэргээх нь өнөөдрийн тулгамдсан асуудал болжээ. Өнөөдөр Монгол улс байгалийн баялагынхаа 90 гаруй хувийг боловсруулахгүй хямд үнээр гаргаж, дотоодын хэрэглээнийхээ 90 хувийг гадаадаас худалдан авч байгаа нь аж үйлдвэржилтийн бодлого алдагдсны гашуун сургамж юм аа. Мал аж ахуйн орон атлаа бид нар жилд 15 сая арил ширийг боловсруулж чадахгүй хайж байна. Монгол улс дэсээ баяжуулж, нүүрсээ угааж, алтаа цэвэршүүлж, газрын тосоо боловсруулж,
дотоодын хүнсээ хангаж түүхий эд нийлүүлэгч улсаас ажилтурчсан улс болох ажилтурчлалтын сэргэлт бол эдийн засгийн тусгаар тогтнол бий даасан байдлын суур баталгаа болох учир энэ сэргэлт туйлын чухал бодлогуудын нэг болж шин сэргэлтийн бодлогонд тусгагдсан. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд нэмүү өртөг шингэсэн уул уурхай хөдөө аж ахуйн эцсийн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийг үе шаттай байгуулахаар мөн тусглаа. Гам болон зэсийн баяжуулалт боловсруулах үйлдвэр бол аж үйлдвэрчлэлтийн сэргэлтийн суур цөм байх болно. Эрдэнтийн зэсийн баяжуулах боловсруулах үйлдвэр, 5-7 нүүрс баяжуулах үйлдвэр болон дархан сэлэнгийн бүсэд гангийн үйлдвэрүүд барьж ашиглалтанд оруулахаар энэ хөтөлбөрт тусглаа. Дархны арьшил боловсруулах үйлдвэр болон татан авах дэд төвүүдийг яралтай байгуулж 24 оноос өмнө ашиглалтанд оруулах нэн шаардлагатай байна. Гадрын зэс боловсруулах үйлдвэрээ цаг алдалгүй ашиглалтанд оруулж бензин шатгуунаа дотооддоо үйлдвэрлэдэг болох нь эдийн засгийн бие даасан байдлын чухал зорилтуудын нэг байх болно. Аж үйлдвэржүүлэх бодлого бол шинжлэх ухаан технологийн салбарыг бүрэн шинжлэх зорилт юм. Аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас хоцрохгүй өндөр технологи, блокчейн, хиймэл оюун ухааны олдлыг нэвтрүүлж дижитал эдийн засгийн чиг хандлагад нийцүүлэн аж үйлдвэржлэлтийн бодлогоо шинээр тодорхойлох зайлшгүй шаардлага байна. Аж үйлдвэрцэн ажилсаг Монголыг бий болгох нь шин сэргэлтийн бодлогын цөм асуудлуудын нэг юм аа. 4. Хот хөдөөгийн сэргэлтийн тухай. Суусан Улаанбаатар хотыг алхааттай хот болгож, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах нь бидний амьдралын чанарын ч эдийн засгийн ч тулгамдсан асуудлуудын нэг боллоо. Монгол улс нэг хүнд ногт газар нутгийн хэмжээгээр дэлхийд нэг чигсдэг. Гэтэл өнөөдөр нийт нутаг дэвсгэрийн 0.3% эзлэх Улаанбаатар хотод нийт хүн амын 50% амьдарч байна. Ихтэй сургуулиудын 90%, худалдаа үйлчилгээний 86%, нийт хадгаламжийн 81%, бүртгэлтэй аж ахуйн нэгжүүдийн 76% Улаанбаатар хотод төвлөрч дотоодын нийт бүтээгдэхүүний 65%-ыг нийслэл Улаанбаатар хот дангаараа үйлдвэрлэдэг болжээ. Жил бүр дунджаар нэг аймгийн дайта оршин суугчид шилжин ирж нийслэлд суурьшж байна. 70-80 мянга гаруй автомашин шинээр замын хөдөлгөөнд нэмэгдэн орж байна. Нэг үгээрэлбэл Монгол улс Улаанбаатар гэдэг нэг хот улс болсон. Улаанбаатар хотын иргэд өдөрт дунджаар 2.4 цаг жилд 35 өдрийг төвжилд өнгөрүүлж үүнээс шалтгаалсан алдагдсан боломжийн өртөг сүүлийн 10 жилд 11.8 их найдвараар хэмжигдэх боллоо. Улаанбаатар хотын төвжирэл бол өнгөрсөн 30 жилийн улс төрийн хэт тогтургүй байдал, шатраасан олон сонгуулиудын хийрхэл, асуудалд өнөө маргаашаа аргацааж гал унтраах байдлаар хандаж ирсэн тооцоо судалгаагүй популист шийдвэрүүд, авилгалд идэгдсэн албан тушаалтнуудын арчаагүй хариуцлахгүй байдлын төлөөс юм а. Өнгөрсөн 30 жилд хоригдлогдсон архагшсан хууч өвчнийг өвчин намдаах нэмэр аргацсах боломжгүй болсныг ард иргэд маань улсын хурлын эрхэм гишүүд та бүхэн маань ойлгож байгаа гэдэгт итгэлтэй байна. Шулуухан хэлэхэд өвчний голомтыг бүрдүүлж буй зарим асуудлыг мэс заслын аргаар баггүй хэмжээний өвдөлт өгч нийтийн санал асуулгаар шийдвэрлэх гарц үлдсэн байхыгч үгүйсэхгүй. Зарим томоохон хэмжээний асуудлыг шууд арчлын хэлбэрээр ард нийтэдээ хамтран шийдвэрлэхийг ард түмний төлөөлөл болсон улсын хурлын эрхэм гишүүд та бүхэн ойлгон хүлээн авах гэдэгт итгэлтэй байна. Хотын төвлөрлийг багасгах гэдэг нь хөдөө хөгжүүлнэ гэсэн үг юм. Хотоос хөдөө рүү нүү гэхэд хэн ч очихгүй нь ойлгомжтой. Хот хөдөөгийн тэнцвэрт хөгжлийг хангахад эдийн засгийн бодит хөшүүр гэрхцүүн цогц шинжилэл тогтолцооны томоохон шийдэл бидэнд хэрэгтэй. Өмнө дурдсан бомбын сэргэлт, эрчим хүчний сэргэлт, аж үйлдвэрчлэлтийн сэргэлтийн бодлого, их бүтээн байгуулалтыг дагсан ажлын байрч энэ асуудалтай салшгүй холбоотой юм а. Нийслэл Улаанбаатар хоттой дүүцэх хэмжээний шин суурьшлийн бүсийг эртний нийслэл хар хором хотыг төшөглөн байгуулах наривчлсан техник эдийн засгийн судалгааг хийхээр 2022 онд багтаан хөшгийн хөндөд эдийн засгийн чөлөөт бүс бүхий шинэ хот байгуулах бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэхээр мөн энэ хөтөлбөрт тусгасан. Бүсчилсэн хөгжлийн бодлогыг шинэ эргэлтийн бодлогын хүрээнд их бүтээн байгуулалтын төслүүдтэй уялдуулан дахин тодорхойлох зайлшгүй шаардлага байна. Аймгийн төвүүдийг бие даасан хот болгон хөгжүүлэх, орон нутаг төсвийн орлогоо бие даан бүрдүүлэх, санхүү эдийн засгийн боломжийг нээж өгөх, орон нутгийн удирдлагуудын эрх мэдэл үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуй газар тариалангийн салбарыг төрийн бодлогоор онцгойлон дэмжих, хүнсээ дотооддоо бүрэн хангах, хүнс экспортлогч улс болох зорилтын хүрээнд шинэ хоршоо хөдөлгөөн АТ-ын 4-р аян зэргийг орчин цагийн хөгжлийн агуулгаар баяжуулан үндэсний хэмжээнд өргнүүлэх
зайлшгүй шаардлага бидэнд тулгарч байна. Нийслэлийн төвчрлийг шийдвэрлэхэд улсын цус анх удаа 420 гаруй тэрбум төгрөг баталж өгсөн улсын их хурлын эрхэм гишүүдтэй талархаж байна. Нийслэлийн цус энэ нь нийслэлийн цус төвчрэлд зарцуулсан өнгөрсөн 10 жилийн тоон дүнтэй дүүж байгаа юм. Энэ нь бид энэ асуудалд хэрхэн хайнг хандж ирсний бас нэг томоохон илэрхийлэл юм а. Улаанбаатар хотын нийтийн тээврийг бүрэн шинжилж, тулгуурд гүүрэн байгууламж бүхий нийтийн тээврийн хэрэгслийг 3 чиглэлд 41 км зайд барих ажлыг мөн ирэх онд багтаан эхлүүлэх шаардлага байна. Ингэж чадвал бид нар эхний шугамыг 2024 онд багтаан дуусгах боломжтой болно. Богтхан агуулагт тойрсон 136 км төмөр замыг байгуулж, Богтхан төмөр зам баригдсанаар Улаанбаатар хотын дундуур нэвтрэн өнгөрдөг төмөр замын ачааллыг 50% бууруулж, нийслэлийн төвд байрлах тээвэр логистикийн төв бүүд болон худалдааны томоохон төвүүдийг үе шаттай нүүлгэн шилжүүлэх суур нөхцөл бүрдэх юм а. Нийслэл Улаанбаатар хотын толгойт Баян хөшөө, Сэлб, Дарих зэрэг төвүүдийг холбосон 72 км их тойрон хурдны зам барих ажлыг мөн ирэх оноос эхлүүлэхээр энэхүү хөтөлбөрт тусгсан боллоо. Суусан хотоо алхаатай хот болгоход улсын их хурл, засгийн газар, төр иргэний хамтын ажиллагаа, харилцан ойлголцол, туйлын чухал гэдгийг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. 5. Ногоон хөгжлийн сэргэлтийн тухай. Хөгжил бол өөрөө байгаль юм. Цар тахал магадгүй дэлхийн эжтэйгээ хүн төрөлхтөн буруу харьцсанаас үүдэж хүн төрөлхтөнд өгч буй сануулга байхыг ч үгүйс гаргахгүй юм аа. Монголчууд бид их дэлхийтэйгээ зохицсон амьдрах, нүүдлийн соёл иргэншлээ тулгуурлаж, дэлхийн чиг хандлагад нийцсэн ногоон хөгжлийн төвшөлтөд загварыг одоо л тодорхойлохгүй бол оройтно. Дэлхийн улс орнуудын засгийн газрууд болон олон улсын банк санхүүгийн байгууллагууд хүлэмжийн хийг бууруулж ногоон эдийн засаг шилжихээ үе шаттай зарлах боллоо. Энэ нь төсвийн орлогоо нүүрсээр бүрдүүлдэг манай улсын хувьд хүндхэн сорилт юм. Уур амьсгалын өөрчлөлтөөс улбаалж хойд мөсөндлөө хайлж, далайн усны түвшин эрс нэмэгдэж, хот суурин газрууд усан давтаж, байгалийн гамшигт үзэгдлүүдийн давтамж, цөлжилт ган ачиг эрс нэмэгдсээр байна. Хүлэмжийн хий нэмэгдсэн сүүлийн 105 хүрэхгүй жилийн дотор дэлхийн доллар нэг хэмээр нэмэгджээ. Хэрвээ ихтлэхийн маань 2-оос дээш хэм доллар бол бид юу ч хийсэн оройтох болно. Иймээс Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөнд цаг үе олсон чухал санаачлаг гэж үзэж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөллийг бууруулах, цөлжилт, хөрсний дараалтад тэмцэх, усны их ус, экологийн тэнцвэрт байдлыг хангахын тулд бүх нийтээр хамтран ажиллах шаардлага байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд энэхүү хөтөлбөрт нэгдсэн иргэн аж ахуй нэгжүүдийг дэмжих хэрэгцээ цогц шинжилэл, орон нутгийн удирдлагууд төсвийн захирагч нарын ажлын үнэлгээнд мод ургуулах арчлах болон байгаль орчныг хамгаалах, хог хаягдлыг цэвэрлэх зэрэг асуудлуудыг ажлын үнэлгээнд нь нэмж тусгасан болно. Зам тагаж хөгжил, ус тагаж амьдрал цэцгэлдэг гэж монголчууд ярьдаг билээ. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөхмөр үндэсний хөтөлбөрийг санаачилж, бэлчээрийг усчлуулах, говийн бүс нутгийг усаар хангах, саарл усыг дахин боловсруулах, нуур цөөрм үүсгэх, ширгэсэн гол мөрөн, булаг шандыг сэргээхэд чиглэсэн цөөнгүй ажлуудыг мөн шин сэргэлтийн хөтөлбөрт тусглаа. Цөлжилт, бэлчээрийн доройтол, хүм малын ундны усны нөөц шахагдсан малчтыг хитэн аймагт амтсан отор нүүдэл хийх, нийслэл Улаанбаатар хот руу шилжин суурших зэрэг гол шалтгаануудын нэг шийдэл нь говийн бүс нутгийг усчлуулах шийдэл юм а. Нийслэл Улаанбаатар хот болон аймаг орон нутг хог хаягдлыг дахин боловсруулах, байгаль дэлтэд шин технологийн үйлдвэрүүдийг байгуулах асуудлыг мөн шин сэргэлтийн бодлогонд тусглаа. Бид өвөг дээдсийн унган байгалаа хайрлан хамгаалж, харилцан шүтэлцэж ирсэн уламжлалт зан заншлыг эдийн засаг, аж үйлдвэрийн их сэргэлтийн эрин үед олон улсын чиг хандлагатай нийцүүлэн үргэлжлүүлж, ногоон хөгжлийн жишиг загварыг эдийн засгтаа уялдуулан тодорхойлохоор шин сэргэлтийн хөтөлбөрт тусгсан болно. 6. Төрийн бүтээмжийн сэргэлтийн тухай. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын хөгжлийг боомлж буй аж ахуй нэгжүүд болон иргэдэд гол хүндрэл учруулж буй хүчин зүйл үнэндээ төр өнөөдөр өөрөө болжээ. Төр иргэд аж ахуй нэгжийг боомлогч, хязгаарлагч биш, харин хөгжлийг дэмжигч, урамшуулагч байх учиртай. 1932 онд Монгол Улсын Ерөнхий сайд Пилчтийн гиндэн Агдан буугийн амар нарыг хэрэгжүүлсэн шин эргэлтийн бодлогч төр өөрөө өөртөө шүүмжлэлтэй хандаж, өөрөө өөрийнхөө дутагдлыг засаж,
гажуудсан чиг хандлагыг өөрчилж байснаараа түүхэн ач холбогдолтой байсан юм а. Энэ цаг үеийн шинэ сэргэлтийн бодлогоч өнөөдрийн нөхцөл байдал бодиттой дүгнэлт хийж, ирээдүйн зорилтоо зөвөр тодорхойлж, алдаа дутагдлаа засаж, төрийн бүтээмжийн хурдыг эр сайжруулахад чиглэлж байгаа юм а. Бидэнд мөнгө шаардахгүй ч бүтээмжээ сайжруулах олон боломж бий. Ийм л байх ёстой гэж тасчсан олон хэвшсэн сэтгэлгээнүүдийг бас бид нар даван гарах шаардлага байна. Миний би өмнө нэг удаа дурдж байсан хувийн хөвшөлт хязгаарлах хүчин зүйл болж буй энгийн жишээг дурдъя гэж бодож байна. Монгол улс улирлын онцлогтой Монгол улсын төсөв 11 сард батлагддаг. Төсвийн жил 1 сар гарч эхэлдэг. Тендер сонгон шалгаруулалт шүүхийн маргаан бүх шатны шүүх гэхэр заргалтсаар аж ахуй нэгжүүд ажиллаж эхлүүлж чадахгүй намрын улиртай золгодгоо. Яагаад бид энэ бүхнийг өвөл худалдан авалтаа зохион байгуулж хавар бүтээн байгуулалтаа цаан сарын ард эхлүүлдэг байж болохгүй гэж? 100 намрыг яагаад бид бүтээмжтэй ашиглаж болохгүй гэж? Яагаад иргэд аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд хүндрэл учруулдаг шүүхийн болон бусад маргааны үйл явцыг ил тод түргэн шуурхаа болгож чадахгүй гэж? Тиймээс төрийн бүтээмжийг дэвшлүүлэхийн тулд төр иргэн аж ахуй нэгж хөрөнгө оруулагчид хамтарч хязгаарлаж буй хүчин зүйлээ зөв тодорхойлж шийдэл олохын нэн чухал асуудал юм а. Төрийн бүтээмжийг сайжруулахын тулд цахим үндэстэн болох зорилтоо илүү далаацтай өрнүүлэх шаардлага байна. 2024 он гэхэд төрийн байгууллагаас шаарддаг тусгай зөвшөөрөл болон техникийн нөхцөлийг 50-аас доошгүй хуваар бууруулахар энэ хөтөлбөрт тусглаа. Төрийн зарим чиг үүргийн хувийн хөвшлийн мэрэгжлийн холбоод шилжүүлэх ажлыг мөн эхлүүлнэ. Төрийн хяналт шалгалтыг давхарцсан тогтолцоог зэгцлэж төлөвлөгөөт шалгалтын тоог эрс багасгахаар мөн шин сэргэлтийн хөтөлбөрт тусгагдсан болно. Төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн үр ашиг засаглалыг сайжруулж олон нийтийн шууд хяналтанд оруулах ажлыг үе шаттайгаар зохион байгуулах болно. Авралтаа хийх тэмцлээ улам эрчимжүүлнэ. Монгол улс авралын индексээр дэлхийд 111 тэрэмлэгдэж байгаа нь туйлын хангалтгүй үзүүлэлт юм. Авралт албан тушаалын хэргийн ялын бодлогыг чангатгаж, төрийн албан хаагчд орлогоосоо давсан тансаг хэрэглээнд хяналт тавьж, хөрөнгө орлогын мэдүүлгийг татвар төлөлттэй уялдуулахар мөн төрийн бүтээмжийн хэсэгт шин зэрэгтийн бодлогод тусгасан болно. Монгол төр хүчирхэг, шударга, ёс зүйтэй сахилга харилцагтай байх ёстой. Төрийн харилцагын тогтолцоо бүтээмжийг сайжруулахын тулд бид сонгодог парламентын засаглалыг улам бүр төгөлдөржүүлэх үйлсэд тууштай зогсох шаардлагатай. Хууль батлагдах үйл явц тооцоо судалгаатай, чанартай, амьдралд нийцсэн, харин батлагдсан хууль заавал хэрэгждэг байх ёстой. Шүүх цэглэл хараат бус. Шүүхийн процесс иргэн аж ахуй нэгж хөрөнгө оруулагчдад ойлгомжтой энгийн байх шаардлагатай. Төр өөрөө хөгжлийг гацаагч, удаашруулагч биш. Харин дэмжигч, хурцгагч байж иргэдтэй үйлчлдэг үйлчлэгч төр байх учиртай. Улсын хурлын эрхэн гишүүдээ. Монгол улсын эдийн засгийг богино хугацаанд суурээр нь тэлж, улс орны эрчимтэй хөгжлийн замд оруулах бидний хөгжлийг боомлж буй 6 асуудлыг шийдвэрлэх хөгжлийн шин сэргэлтийн 6 багц асуудлыг та бүхэнд товч танилцууллаа. Шин сэргэлтийн бодлогыг амжилттай хэрэгжүүлж чадвал бомбын хүчин чадал 3 дахин нэмэгдэж, экспортлох бүтээгдэхүүний хэмжээ 2 дахин өсөх болно. Эрчим хүчний чадал 2.5 дахин нэмэгдэж, хөгжлийн мега төслүүд бодиттой хэрэгжих суур нөхцөл бүрдэнэ. Эдгээр төслүүдийн үр дүнд 2025 он гэхэд 285,000 ажлын байр шинээр нэмэгдэж, Улаанбаатарыг зорьсон их нүүдэл багасж, хөдөө орон нутагт өндөр цалинтай ажлын байр олноор бий болж, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэр хангагдахад чухал нөлөө үзүүлнэ хэмээн итгэж байна. Шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлснээр дотоодын нийт бүтээгдэхүүн буюу эдийн засгийн хэмжээ 2 дахин томрох боломжтой. Эдийн засгийн цар хүрээ тэлэгдснээр хүний хөгжлийн зорилтууд хангагдаж, эрүүл мэндийн боловсролын үйлчлэгээ сайжирч, иргэдийг орон сууцчлуулах асуудал шийдвэрлэгдэж, Монгол хүний цалин орлого нэмэгдэж, чинээлэг дундаж давхарг тэлж, амьдралын чанарт эрс өөрчлөлт гарна гэдэгт итгэлтэй байна. Дахин хэлгэж, шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд бидэнд 57 орчим их найт төрөг, бүрэн хэрэгжүүлэхэд 100-аас 120 орчим их найт төрөг шаардлагатай. Энэ хөрөнгийг төр дангаараа бүрдүүлэх ямар ч боломжгүй юм а. Тиймээс шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх үндсэн зарчим нь иргэн аж ахуй нэгж хөрөнгө оруулагчдын идэвхтэй оролцоонд тулгуурласан эдийн засгийн шин бүтц бий болгоход оршин. Үндсэндээ төр төсвийн үүрэг гүйтгэж, иргэн хувийн хөвшил хөрөнгө оруулагчид дэлхийн хэмжээнд барилдахад
бүхтлийн дэмжлэг үзүүлж дэмжин ажиллах шаардлага байна. Монгол Ардын намын анхны дарга Солин Данзан Иргэн баян бол улс баян хэмээн тунхаглаж байсан. 1932 оны шин эргэлтийн бодлогч бусдыг мөлчгүйгээр иргэн бүр тэгш хэмээр баяжигтун гэсэн агуулгатай байсан. Улсын хурлын эрхэм гишүүдээ, иргэн аж ахуйн нэгжүүдээ, хөрөнгө оруулагчдаа, хүн төрөлхтөн дэлхийн 2 дугаар дайнаас хойш тулж үзээгүй цар тахлын нэн хүнд сорилттой нүүр тулгарч, иргэдийн эрүүл мэнд улс орнуудын эдийн засаг төсөөлшгүй хүндрэл учирсан энэ цаг үед та бид ажиллаж амьдарч байна. Шүүмжлээд, гомдлоод, талцсан маргалдаад, улс төржөөд бид энэ хямралыг даван туулж чадахгүй. Харин нэгдэн нэгтэрч, хамтран ажиллаж, асуудлыг логик дистралтай зоригтой шийдвэрлэж, цар тахлын хүндрэлийг даван туулж, эдийн засгаас эргэж энгийн амьдралаа эргүүлэн авчрах ганцхан боломж бидэнд бий. Өнөөдөр Монгол Улсын ерхий сайдын хувьд эдийн засгийн тусгаар тогтнол бий даасан байдал цар тахлыг даван туулах их үйлсэд иргэн аж ахуй нэгж хөрөнгө оруулагч бүрийг идэвхтэй оролцохыг уриалж байна. Монгол улс шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхдээ инхийг эрхэмлсэн бие даасан олон талуурт гадаад бодлогыг тууштай баримталж, мөнхийн хоёр хөрш болон гурав дахь хөрш орнууд олон улсын хөгжлийн байгууллага хөрөнгө оруулагчтай нягт түншлэн ажиллах болно. Монгол улс гадаад харилцаа хамтын ажиллагаа түншлэлийн зарчимдаа Монголын за андраа буу за хэмээх язгуурын зарчмыг хатуу баримтлахыг эрмэлзэх болно. Ардын намын Монгол, арчилсан намын Монгол, хүн намын Монгол гэж байхгүй. Хэдийгээр бид үзэл бодол, баримтлах зарчим, байр суурь зөрүүтэй ч Монгол улсын тусгаар тогтнол хөгжил дэвшлийн төлөө бид нэгдмэл нэгэн эрх ашигтай билээ. Шин сэргэлтийн бодлогыг дэмжиж ажиллахыг нийт улс төрийн намууд иргэний нийгмийн байгууллагуудаас хүсэж байна. Монголчууд бид хүнд үедээ эвлэлтэн нэгдэж хүндрэл бэрхшээлийг хамтдаа даван туулж чаддаг түүхтэй ард түмэн билээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, та бүхнээс Монгол Улсын засгийн газраас өргөн барьж буй шин сэргэлтийн бодлогыг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэн баталж өгөхыг хүсье. Анхааралтай байсанд баярлалаа.